За, би ч одоо гендерийн тэгш эрхийн судалгаатай холбогд 2005 оноос хойш холбогдож байгаа. Одоо ингээд бараг 19 жил болж байна. Тэгээд анх бол одоо гендерийн тэгш эрхтэй холбоотой ном тохиомл, кино орчуулгаас эхэлж байсан. За, тэгээд ер нь бол анхны санааг бол манай аав гаргаж өгч байсан. Тэгээд манай аав бол өөрөө бас шинжлэх ухааны одоо эрдэмтэн академич хүн байдаг. Тэгээд НАДМИД-ийн бэхжигч хүн. За, тэгээд энэ хүн 5 онд тухайн үед одоо чи ингээд магистрийн ажлыг бол гендерийн тэгш эрхээр хамгаалвал яасан бэ гэсэн анх санаа гаргаж ирсэн. За, тэгээд би бол мэдээж тухайн үедээ бол юун гендер вэ гэж хэлсэн. За, тэгээд аав бол юу гэж хэлсэн гэхээр надад итгээ. Тэгээ 20 жилийн дараа бол дэлхийн нийтээрээ гендерийн тухай ярьдаг болсон байна. Тэгээ чим тийм учраас чи одоо холыг харж ингэж яавал зүгээр байх гэж хэлж байсан. За, тэгээд магистрийн ажлыг бас гендерийн сэдвээр хамгаалсан. За, тэгээд дараа нь докторийн одоо ажлыг бас гендерийн сэдвээр хамгаалсан. За, тэгээ одоо бол Монголд яг гендерийн сэдвээр докторийн зэрэг хамгаалсан судлаач бол эрэгтэй судлаач бол надаас өөр байхгүй. За, магистртай хүмүүс бол мэр сэр байгаа. Ер нь бол яг энэ гендерийн эрхийн тэгш эрхийн асуудлаар бол ер нь эрэгтэйчүүд судалгаа хийх, за эрэгтэйчүүд яг энэний талаар дуугарах одоо үе бол их маш бага. Би бол энэ докторийн зэргийн ажлыг бол энэ боловсролын одоо салбарын байгууллагуудын доторх гендерийн тэгш байдлыг үнэлдэг ийм индекс боловсруулалт докторийн зэрэг хамгаалсан. За, энэ индекс маань бол одоо их сургуулиудын доторх гендерийн тэгш байдлыг үнэлдэг ийм индекс 63 параметртай. Тэгээ энэ индексээр бол одоо их сургуулиуд гендерийн тэгш байдлыг хангаж байгаа байгууллага мөн юм уу биш юм уу гэдэг оношилдог, оношилоод зөвлөгөө өгдөг ийм одоо ажил явж байгаа. За, яг энэтэй адилхан би одоо ингээ сая эрчим хүчний салбарын байгууллагуудыг үнэлдэг гендерийн индекс боловсруулад 40 параметртай. Тэгээд энүүгээрээ бас одоогийн байдлаар бол нэг 20 орчим эрчим хүчний салбарын байгууллагуудыг гендерийн тэгш байдлыг үнэлчээд байж байна. За, одоо жишээ нь энгийн одоо наад захын шаардлага. За, жишээ нь нялх нойтон хүүхэдтэй, эсвэл үхэл хүүхэдтэй одоо хүмүүст байгууллага дотор та нар ороод үзээрэй. Хүүхэд үхүүлэх өрөө байна уу? Эсвэл одоо хөхнийхөө сүг саагаад одоо хөргөгчинд хийчих тийм тохижуулсан өрөө байна уу? Эсвэл булан байна уу гэдээ асуухад бол ерөнхийдөө байхгүй. Монголын их дээд сургуулиудын аль ч сургуульд, Монгол улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургуулиуд, Монголын урдаа барьдаг том сургуулиудад хүртэл хүүхэд үхүүлэх өрөө хүртэл байхгүй. Гэхэд энэ бол одоо хамгийн наад захын суурь одоо шаардлагууд гэдэг эдгээр байхгүй. За, эмэгтэйчүүдийн асуудал ярихаас гадна эрэгтэйчүүдэд одоо жишээ нь Монгол улсын одоо эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс 10 нас дутуу насалж байгаа. Энэ бол эрүүл мэндийн гендерийн эрэгтэйчүүдийн асуудал. Яагаад 10 нас дутуу насалж байгаа? Буруу хооллолт, архи тамхины хэрэглээ, одоо өндөр ачаалттай ажил, стресс гэдэг ч юм уу олон шалтгаанууд байгаа боловч энэ талаар ерөөсөн анхаарч байгаа юм алга. Эрэгтэйчүүд нь 10 нас дутуу насалж байгаа, үнэхээр одоо харамсалтай. Тэгэхээр энэ бол эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн салбарын гендерийн асуудал. За, өсвөр насны одоо амиа хорлож байгаа хүүхдүүдийн 10 хүүхэд тутмын 9 нь эрэгтэй хүүхэд байна. За, сургууль завсардаж байгаа, сургууль хаясан одоо хүүхдүүдийн 80 орчим хувь нь эрэгтэй хүүхдүүд байна гэдэг ч юм. Ингээд энэ боловсролын салбарын эрэгтэйчүүдийн гендерийн асуудал хүртэл байна гэдэг ч юм. Ингээд бүх салбарт эрэгтэйчүүдийн гендертэй холбоотой асуудлууд байж байгаа. Гэхдээ энийг бол эрэгтэйчүүд ерөөсөө тоодоггүй. Тэгэхээр энэ эрэгтэйчүүд өөрсдийнхөө асуудлыг тоохгүй байна гэдэг чинь бол эмэгтэйчүүдийн гендерийн асуудлыг бол бүр тоохгүй гэсэн үг. Тэгэхээр энэ гарц гаргалгаа нь бол юу вэ гэхээр ер нь эрэгтэйчүүдийн одоо итгэх оролцоог гендерийн асуудалд илүү одоо өндөр болгож өгөх, илүү идэвхтэй эрэгтэйчүүдийг оролцуулдаг болгож иж энэ асуудал шийдэгдэх юм а гэдэг юм гаргалгаа.